سموك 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 Тэгээ дараа нь жоохон илүү чанд төлцсөн. Сүүлд одоо бол бас жоохон зэрэгтэйсэн л гоё үлддэг. Бас тэргийн хэлцгээ бол муухай шүү дээ. Гурван хүмүүс харамас оливын тосомж шарсан байна. Тэгээ одоо энэ хардаа одоо эндээс гарсан юм уу чи наадад хэлэх байхгүй. Тэгэхээр энэ нөгөө нэг бүр том юм дээр хэлэх юм бол Тэр бол гурал тацацж байгаа. Гэхдээ утгаар шууд хэлдэг. Тэгвэл цорн гэдэг аюул хэвчээ яриад байгаа шүү дээ. Тийм, цорн гэдэг аюул хэвчээ яриад байгаа шүү. Тэгээд нөгөө элдэж хэлж байгаа. Нэг гоо нэмгэлждэг аав тайхгүй мөхт бүгд хураад байна. Тэгээд аюул хураад та орооч байгаа юм чи. Тийм. Бас хэвчээ яриад байгаа. Хит отан гэдэг нь чи. Ийм бичвэн сүрмтэй шалгал нэг юм хоолтой. Тэгээд цаад юм. Цаад юм уу? Яндаа бохоор аваад суулгаа. Тэгээд бас амьдрал хэрэгтэй юм шиг байна. Атаа гаргах хэрэгтэй. Тэгмээ бас хэцүү тийм байна. Тэгэхээр Монгол хэвчээрдэг боддог байна. Тэнгэр сааны тухайн үед газар авч үлдсэн шүү дээ. Одоо Монгол хэвчээр. Хажууд шиг яг нарийн газар татаг үлдсэн юм уу? Газар авч үлдсэн гэсэн үг. Тэгээд энэ нь амар байсан. Мох хэвээр дээр их хүмүүс тийм. Хич өнөө их хүмүүс хэрэггүй. Өнөөдөр энэ сүт гэчингийн гişүүдийг одоо шалгуураар ч юм уу яг ялцаж өгсөн үндрээ ч юм уу энэ төрөл энэ дээр яаж болж авчирч байгаа бол. Оо хамаагүй. Гэч ямар ч гişүү аа. Амар санагдсан юм бол юм байна. Энэ бол бүгд нээлттэй. Өөрийгөө танилцуулсан бас өөрийнхөө чаддаг юм аа хүмүүст бас хуваалцсан гэсэн үг шүү дээ. Тэгээд санал тавиад орж байгаа хүмүүс хөөх юм бий гэдэг. Би л ер нь санал тавьж уртдаг юм чи ч юм уу ингэж яадаг. Хүмүүс хөөд яаж багтаа бас телевизээр юм гэж жоохон бишрэхдэг байж магадгүй. Тэгээд дараа нь орсныхоо дараа их гой гой юм сэтгэл хөдлөлтэй. Одоо надад миний амьдралд үүдэх нэг юм гой дурсамжийг ингэж чи ингэж бүтээж өгсөн баярлалаа. Би ингэ өөрөө зориглоог байсан бол одоо энэ хөө бас гой дурсамжийг авч үлдэхгүй байсан бас ингэж хэлдэг. Walk through life, every day is a new beginning. Shine your light, it's a day and the world is waiting. Move along to the song singing in your soul. Feel the beat, clap your hands, let it take control. All you need, all you want, are you ready to fight? Минийх нөгөө тоорны пирог гэдэг нь штэ. Тэгэхээр энэ тоорын чанал байгаа. Чаналаа одоо энэ нөгөө бичигийн зураг дээр хийгээд тэгээд дээрэс нь кексийнхаа зурагнаас хийх гэсэн байхгүй. Тэгээд энэ тоорудаа шилтгээд тэгээд 180 градус 45-аас 40 минут. Тэгээд пирог. Энийг бас нөгөө алюминий шанцтай алим синамоны холмогтой үзэмтэй шаналж байгаа хэж болно. Эсвэл банан шараад алимний юу хийгээд apple pie болчих уу? Тийм. Ер нь apple pie болчихно. Аа тэгээд юу яаж болно? Шарсан банантай бас хийж болно. Тэр их гоё. Аа. Аа кексэн зор масаа. Бид нар одоо энэ кекс маань илүү гараа штэ. Энд чинь cupcakes хийх гэдэг байна. Тэгээс silicone аяльтай эсвэл зүгээр цаас аяан дээр эндээс яаж байгаа юм бэ гэж өгнөө. За одоо пирог ингээд доорны суулгаад өгчих. Том пирог одоо том тоор хавтал зүсээ ингээд бүр өмөлчж болж байгаа хгүй нэг нэг нэгсээ. Хин бол их үр харагддیں۔ За за. За ингээд болно. Тэгээд 180
35-40 минут байлгачаад гараж ирээ. Нилээ сайн хөргөөд хэрнээс нь салгачаад хөдөлээ. Сахар юм бүдрэ чи хөдөл. Тэгээ бэлэн болчих. За энийг хий хийж угаар. За энийг бол хий. Одоо капкейк нь үдэ. Одоо тэгээ энэ капкейк кейкний зурга яг энэ хэмийн ха талт дүмж талт нь л юм. Энэ чинь хоёр дахин өссөн л дөө. Энэ бол тэгээд ерөнхийдөө капкейкний зураг юм тийм. Тийм. За тэгэхээр эхин мөнгө авахын хоол бол сонирхолтой байна. Аа өөрхийн годонгоор бид нар бас төдийлө хоол хийдгөө штэ. Тэгэхээр энэ аяга амархан эхлээд нь шарж агаа л дараа нь бид нар өтөрмүүлээд шүл хийгээд. Тэгээ шүл хийгээд жоохон уурал хийсэн те. Уурал шүл томатны паст хийсэн жоохон гангож болно. Розмарин хоол яз давс сагнин царимс шанцаа. Тий тэгээд төмсөөр төмсдөг. Өөрөө төмсгөн бол ногоон тэрэж болно л та. Тэгээд цолон галаар болгоод тэгэл энэ одоо яг болоо хараа нэг амлалт өрч юм ахын хоол идэхтэй заавал нэг хажууд нь салаад өмтөр тавиад энэ чинь айгүй томор идэх бодож байгаа ингээд том гэдэг зөндөө олон болдог хөөе итгэж ирэх годомоо гэж. Гэхдээ энийг ер нь зарахтаа ингээд салгаад бэлтцсэн байдаг уу? Авангуудаа шууд нөгөө авч байгаа үнтний дээр жижиг л өчгөх гэж байна л доо. Тэгвэл би энийг дараа нь туршиж үзнэ. Тэгээ уул нь яг тэгж байгаа дараа нь амтын үнцэд бас идэхтэй. Бүр ингээд махан их зөөл юм болж ажиж өрөх хоол нь. Мөн яснасаа салаад үү. Тэгээд жоохон бомгор ингээд өөр их шүл гардаг гэж байна шүл. Шүлтэй өвчлөлтөд тулж байгаа шүү. Шүлсээ сайн юм жигөө тайжвар хачирна гэдэг будаа өнө юу вэ? Бутгартай юм. Ажиллаа гэдэг. Таны бас нэг хийсэн хоол чинь шүл байгаа даа тий. Энэ бол cold soup буюу одоо хүүтэн төрлийн шүл. Гэтэ томатоор хальсан юм шиг томатон дотор байдаг шүүсээр нь хийгдсэн шүү дээ. Одоо энэ чи ажиллах юм бол нөгөө нэг улаан доороо тунаад дэр нь цагаан гараад ирсэн биз дээ. А энийг бол хийгдсэн тэ хүүтэн маягийн одоо томатны шүл гэсэн бас нэг жоохон сонирхолтой аж магадгүй гэдэг үнсэн дээр энийг би хийсэн. Аа. За за нарка маань нөгөө тэмцээнд оролцож байгаа хоол маань ерөнхийдөө бол энэ шүү дээ. Яг иймэрхүү ингэ тавлаад яг ингэ тавьсан нөгөө зурх нь фэйсбүүкт явж байгаа тэмцээн дээр өрсөлдөж байгаа. Тэгэхээр энэ хоолыгаа бид нарт бас жорыг нь одоо задлаад зааж өгсөн байгаа. За тэгээд дараа нь салмон спагетти. За эндийнхээ талаар ярил дэлгэрүүлэл. Нэвтрүүлэгт зориулж хийсэн. Салмон өөр омега 3 их агуулдаг учраас хүний биед маш хэрэгтэй. Ер нь 7 хоногт нэг удаа юм энийг хийж хэдүүл хаяа сайн. Аха. За би бас дахиад нэг хоёр юм хийсэн. Ер нь хүн бол 2-2 юм хийгээд дахиад би дутхгүй 2 юм хийсэн. За энэ бол нөгөө торта пай. За дээр нь ингээд кексэн зураг нь харагдаж байгаа. Доороо бичэн суртай. Тэгээд чанмалтай дээрээ торта байгаа. За тэгээд нөгөө капкейксээ хийсэн шүү дээ. За энэ бол уусаа капкейкний жоролтой. Ер ихэд энэ кексний жор. Яг л кексний жор байгаа. Тэгэхээр энийг энэ силиконы хэвэн дотор бас хийж болно. А зүгээр ингийн ингээд нөгөө 12-та хэвэндээ хийгээд ядчих болно. Хэдүүлээ яг өнөөдөр бас нэвтрүүлэн юм чинь тий. Хөөхөн байлгая гээд би яг аяртай нарилхан сүүн кремээр юу крем дээр нь тавьчихсан. За тэгээ ингээд амттан маань бэлэн болсон. Одоо тэгээ ерөөсө бөөнөрө хоолндоо арцгаа идэхөө. Тий. Тэгээд нэвтрүүлэг үзсэн үзэгчд маань ч гэсэндээ бас энэ удаагийн дугаараар заасан хоолоодын маань бичиж тэмдэглээд заасны дагуу одоо хийгээд групп дээрээ бас эргүүлээд пост тавьж болно. За тэгээд хүрэлцэн ирсэн та хоёртаас их баярлалаа.
Тэгээд дараа дараа чи удаач гэсэндээ урилгыг манд хүлээж авч оролцоосаа гэж бас найдаж байна. За та хоёрт өөр бид нарт одоо sweet kitchen-дээ хандаж хэлэх бүсгүйчүүдтэй зориулж хэлэх үг байна. За яг өнөөдөр энэ sweet kitchen гээд энэ Монголын 100,000 хэд хүүхдийн цугларддаг Facebook-оор уулздаг газрын энэ одоо их ондрог болсон галтгоон төр гэдэг үг чинь өнөөдөр урилгаар уулзаж байгаа. Одоо маш их баяртай байна. Нөгөө бүрж авсан авчирсан тэмдэгт болон sweet kitchen-ийн одоо гишүүн нөхөд гэдэг нь маш их баярлаа гэдэг нь хэлчихэ. За баярлалаа. Тэг ч гэсэн бас намайг тэр олон бүсгүйчүүдээ намайг гэж ойлгож байгаа. Тэгээд хоёртоо оролцсон баярлалаа гэх юм. Макс Эксимис өгч байгаа билег байгаа. Эскасогоны гон мэдээлэлд оролцож байгаа шүү дээ. Тэгэхээр за чи бас ер нь бас шагналтай л гэж бодоод байгаа ямар ч юм. Ямар ч юм дээр тэмцэнэс нэг юм дуулах байх гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээд төгүүлээрээ. За тэгээд бусад оролцогч нар нь бас барьцгаа дээ. Хэрэг барьцгах гэдэг бол дараа дараачихаа дугаарт нь ингээд шууд яваад орчих хэрэгтэй. Тэгээд шууд хаалаа заагаад намайг дэмжээрэй энэ төр гэдэг. Тэгээж бас болно шүү. Тэгээд манай группийнхэн нээлттэй энэ нэвтрүүлэг. За тэгэхээр та хоёрт та бас дахин дахин баярлалаа гэж хэлье. Одоо бүгд төр хаалт итгэе. За.